Сайн байцгаана уу? Би интерьер дизайны 1 жилийн ангийн бүр төгөлдөр багштай ангийн төгсөгч Үжин байна. Одоо би та бүхэнд дипломынхаа ажлыг хэрхэн хийсэн тухайга танилцуулъя. Би дипломынхаа ажлаар болохоор кофе шоп төгсгөлөх ажил авсан байгаа. Миний авсан талбай бол 156.12 м квадрат. Тийм дугуй шилэн хантай кофе шоп болгонд орчуулах ажил авсан. За эхний хүрээнд хийсэн ажил болохоор ажлын зураг гаргасан AutoCAD гэдэг програм дээр тэр програм дээр болохоор гэрлийн байгуулалт, шалны байгуулалт, тэгээд технологийн байгуулалт гэсэн тийм 3 зургийг гаргасан байгаа. За гэрлийн байгуулалт дээр болохоор чи хаана яаж гэрэл тавих уу? Хаана гэрэл тавил арай илүү одоо тохиромжтой болон яг стандартын дагуу барих уу, гэрэлтүүл нэр байх уу гэдгээс гэрлийн байгуулалт дээр тэр одоо байгуулалтаа хийдэг. Харин шалны байгуулалт дээр шалны одоо пилта байх юм уу, дрож байх юм уу эсвэл зүгээр одоо модон шалтай жоох юм уу гэдгээ одоо яг шалны байгуулалтын дээрээ зурна гэсэн үг. Харин технологийн байгуулалт дээр нь болохоор арзетик болон бусад өөр ямар нэгэн цахилгаан төхөөрөмж байх уу гэдгээ шийдэж зурдаг гэсэн үг. За ажлын зураг хийснийхаа дараа SketchUp дээр 3D босгоно. Одоо тэр нь болохоор яг дотоод рендер хийхэд та бүхэн хэрэгтэй яг тэр чиний хийсэн юм чинь яг босныхоо дараа ямар харагдах вэ? Тэгээд яг бусад хүмүүст харуулах одоо яг тэр 3D одоо болцсон одоо SketchUp дээр хийх гэсэн. Тэгээд тухайн тэрийг хийхдээ одоо чи материалынхаа өнгө тэгээд загвар, өндөр зэрэг ийм юмнуудыг хийж харуулна. За тэр зураг хийснийхаа дараа чи рендер уншуулна гэдэг бодит босныхоо дараа тийм юмнуудыг хийж харуулна. Бодит босныхоо дараа ямар харагдах вэ гэдгээ дээрээс нь болон дотор талаас нь хийж зургийг авч харуулна. За тэгснийхаа дараа дипломынхаа ажил дээр тэр бүгдийгээ одоо А3 цаасан дээр хэвлүүлээд тэгээд А0-ийн самбар хийгээд тэднээсээ босд хүмүүс тайлбарлаж дипломынхаа ажлыг хамгаалдаг. За эцэст нь та бүхэнд хэлэхэд хүн дуртай зүйлээ олно гэж бүгдийг туршиж үзэх хайх шаардлагагүй. Хүн сайн зүйлдээ л дуртай байдаг. Тэгэхээр та бүхэн ямар нэгэн зорилго тавьсан бол түүндээ тууштай зүтгээд тэгээд зорилготой хүрээрээ.